Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн. Та үргэлж баяр хөөртэй амар тайван байхыг хүсэж байгаа бол эхлээд харж байгаа зүйл биш, харин харахгүй байгаа зүйлд итгэж сурах хэрэгтэй. Үл үзэгдэх хаан тулс бол харагдахгүй зүйлсийн талаар суралцах юм. Та бол энэ талаар олон удаа ярьж байсан. Тэрээр хүнд хэцүү үедээ сэтгэлээр ундгүй байсан шалтгаан нь тэр харагдаж байгаа зүйлд бус харин харагдахгүй байгаа зүйл рүү хараагаа чиглүүлдэг байсан гэж хэлсэн. Таны амьдралд байнга л асуудал тулгарх болно. Тийм болохоор асуудлаа харахын оронд сүнсний нүдэ нээж Бурхан таны асуудалд тусалж байгааг олж хардаг байх хэрэгтэй юм. Бид бүгдээрээ харж байгаа зүйлдээ итгэдэг бөгөөд хэрэг бидэнд харагдахгүй зүйл байхгүй бол Бурхан ажлаа хийхгүй байна гэж боддог. Харин Бурханы хийж байгаа зүйл харагдахгүй байсан ч та харахгүй байгаа зүйлдээ итгэж байсан учраас үр дүнг нь харж байгаа юм. Тиймээс сүүлийн хэдэн жил надад тусалж байгаа зүйл бол миний асуудал хит удаан үргэлжлээд эсвэл удаан залбирч байгаа ч хариулт ирэхгүй хэцүү үедээ би маш чангаар өөртөө Бурхан ажлаа хийсээр байгаа гэж хэлж сурсан байгаа. Танд харагдах зүйл байхгүй. Танд харагдах зүйл байхгүй юу ч мэдрэхгүй байсан ч Бурхан ажлаа хийсээр байгаа гэдэгт итгэсээр байх юм бол Бурхан ажлаа хийсээр байх болно гэж Библиэд хэлдэг. Тиймээс бүгдээрээ Бурхан миний амьдралд ажлаа хийсээр байгаа гэж хэлээрэй. Одоо энийг хэлээрэй. Бурхан миний асуудлыг шийдэхээр ажилласаар байгаа. Бурхан миний хайртай нэгнийг аврахаар ажилласаар байгаа. Тийм шүү. Та үргэлж баяр хөөртэй амар тайван байхыг хүсэж байгаа бол эхлээд харж байгаа зүйлдээ биш, харин харахгүй байгаа зүйлдээ итгэж сурах хэрэгтэй юм. Бидэнд боломж байгаа. 2 дугаар хаад 6 дугаар бүлгийн 15-аас 17 дээр Бурханы хүний зарцнаар эрт босоод гадагш гартал харахтун. Морд болон тэрэг бүхий их зэрэг хотыг бүслээд байв. Зарцсан Элишад "Аяа эзэн минь, бид яах вүлээ" гэв. Тэрээр хариулахдаа "Бүү айхтун, учир нь бидэнтэй хамт байх чинь тэдэнтэй хамт байгчаас илүү олон юм а" гэв. Тэгээд Элиша залбиран "Өө эзэн, түүнд харуулахын тулд нүдийг нээгээч" гэж хэлжээ. Эзэн зарцын нүдийг нээж тэр харав. Харахтун Элишагийн бүхий л эргэн тойрондох уул нь галан морь тэргээр дүүрсэн байв. Энэ танхимаар дүүрэн тэнгэр элчүүд байна. Бид өөрсдийн ухамсараараа хийхгүй бол өөрсдөө л орхигдох болно. Бурхан надад үгийг заах зүрх сэтгэл өгсөнд нь талархдаг. Яагад гэвэл би Библийг судлаа зогсохгүй. Миний хараагүй байгаа зүйлүүдийг тунгааж олж харахад минь тусалдаг. Муу зүйлээ хит их хараад байх юм бол та доошлоод уруудаад л байна. Би өглөө мэдээ үзэхдээ надад хэрэгтэй зүйлийг л сонсдог. Надад чухал гэж бодож байгаа учраас би ганц 2 секунд ч алдмааргүй. Сонсохгүй өнгөрөөмөргүй байдаг.
Хэрв сонсох зүйлээ сонсохгүй болчих юм бол юмнаас уруудаж байгаа юм шиг л байдаг. Сонсохгүйгээр өнгөрөөнө гэдэг миний хувьд муу зүйл байдаг. Юу гэж хэлхээч мэдэхгүй байна. Үнэхээр муу байдаг. Сөрөг биш. Чухал зүйл учраас анхаардаг. Бид харсан зүйлээсээ илүүг харж мэдрэх тийм чадвартай байдаг. Сайн зүйл болох гээд байх шиг байна. Есүс би явж чам зориулж байрлах газрыг бэлдэнэ. Яагад гэвэл миний байх газар чи очно гэж хэлсэн. Та өнөөдөр энэ цуугаад хийх зүйлээ хийж байхад Есүс танд маш том орд харж бэлдэж байгаа. Тэр таны юунд дуртайг нэг бүрчлэн сайн мэднэ. Маш сайн мэднэ. Амен. Бурхан бидний амьдралд маш олон зүйлийг хийсэн. Та итгэгч тэгээд Бурханд залбирч түүнтэй ярьдаг бол тэр таны амьдралд маш олон зүйлийг хийсэн байгаа. Та эцсийн үр дүнг нь хараагүй байж болох юм аа. Тэглээгээд Бурхан ажиллахгүй байна гэсэн үг биш юм. Бурхан өнөөдөр намайг хүмүүст хүрээсэй. Хүмүүст хэлээсэй гэж хүсэж байна. Та зөвхөн харж мэдэрч байгаагаараа амьдрахаа болох хэрэгтэй. Танд би хэлхийг хүсэж байна. Тэнгэр элч таны хаа яваа газартай нь тантай хамт байгаа. Энийг мэдснээр та их баяр хөөртэй болдог. Тэгээд бас нэг зүйл хэлэх үү? Тэнгэр элч жижиг хүүхдүүд биш. Ардад алгавчтай махлаг хүүхдүүд биш шүү. Хүмүүс Бурханы юмсыг өчүүхэн болгох гэж оролдож байгаа нь их өрөвдөлтөй байдаг шүү. Бидний тэнгэр элч ардаа жижигхэн далавчтай хөдөлгөн нисэж байгаа бяцхан миралог хүүхэд биш юм. Эдгээр элчүүд энгийн хүнийг сүрдүүлмээр тийм тэнгэр элчүүд. Тийм ээ. Есүс бидэнтэй одоо хамт байгаа. Есүс та нар 2-3-аар цуглар бол би та нарын дунд байна гэж хэлсэн. Тийм болохоор тэр энэ саналуудын голоор алхаж байгаа. Бурхан эцэг бас энд байгаа. Ариун сүнс энд байгаа. Та нарын зарим нь дотроо би Жойстэй ярих юмсан гэж бодож байгаа. Тэгэхээр юу гэж та нар хин нэгэнтэй ярих юм бол надтай ярьснаас хавгүй дээр үж болно. Та ариун сүнстэй ярьж болно. Тэр энд хүн нэг бүрийн төлөө ажиллаа хийж байгаа. Тэр танд яг ямар асуудал байгааг мэднэ. Намайг ямар ч хичээл зааж байсан ч танд тохирсон зүйлийг надаар дамжуулан зааж өгч таныг итгэлээр баттай байж зүрх сэтгэлээ нээхэд танд туслана. Та энэхүү хичээл дээрээд миний хийх зүйлийг хараад л сууж болохгүй. Харин Бурхан гайхалтай зүйлийг хийх болно гэдэгт итэг. Амен. Бурхан таны амьдралд юу бэлдсэн болоо гэж би бодож байна. Хүүхдүүд маань бага байхад би тэдний төлөө залбирдаг, байнга залбирдаг зүйл маань бүгд өсөж том болоод гэрлээд дахин төрж, сүнслэг хантай болж бүгдээрээ Бурханд үйлчлээсэй гэж хүсдэг байсан. Бидний амьдрал залбирсны дагуу байна. Хүүхдүүд маань гэрэлсэн, би одоо 2 хүргэн 2 бэртээ бүгд л Бурханд үйлчилж байна. Бидний 11 ач дахин төрсөн. Нэг нь удахгүй төрнө. Тэр бас дахин төрнө гэж би бодож байна. Амлаж байна. Та хүүхдийнхээ төлөө эртнээс залбирж байгаа бол үр дүнг нь харах болоог байна. Энэ хүүхэд ч өөр зүг рүү явж байна да гэж харагддаг. Тийм байсан ч гэсэн итгэлээ битгий алдаарай. Таны бодсон шиг тийм хариулт хурдан ирэхгүй юм шүү. Амен. Тийм болохоор дотроо би итгэсээр байх болно. Хэр зэрэг удаа үргэлжлэх нь хамаагүй. Би итгэсээр байх болно. Хэр зэрэг удаа үргэлжлэх нь хамаагүй гэж хэлээрэй. Бид итгэсээр байх болно. Итгэснээр та төлөөс төлөх шаардлагагүй. Итгэхгүй байснаас итгэвэл илүү аз жаргалтай байх болно. Амен. Есүс үйлчлэлээ эхлээд Тэнгэрийн хаанчлал айсв. Та гимшигтэн гэж хэлсэн.
Тиймээс тэр дагалдагч нараа сургаал заалгахаар илгээхдээ Тэнгэрийн хаанчлал айсвэ гэж хэлсэн. Тэд харин яг бид нар шиг л хүлээж авсан бөгөөд хаанчлалыг сүнслэг утгаар нь биш харин бодитоор нь бодож байсан. Тэд Есүсийг дэлхий дээр хаан тулсаа байгуулж, ордон барьж, хаан суудалд сууж, тэгээд өөрсдөө 12 том хүн болж түүнтэй байж тушаал буулгана гэж л бодож байсан. Гэтэл Есүс энэ талаар огт яриаггүй. Та хүмүүстэй сүнслэг зүйлийн талаар ярихад тэд ер нь ойлгодгүй, тийм үү? Амен. Таны юу яриад байгааг огт мэддэггүй. Паул чуулганы төлөө залбирч байна гэдэг. Эфес 1:17-оос 20 дээр. Бидний эзэн Есүс Христийн бурхан алдрын эцэг нь та нарт мэрэгэн ухаан хийгээд илчлэлийн сүнсийг өгч өөрийгөө бүрэн мэдүүлж зүрхний чинь мэлмийг гийгүүлээсэ. Танд юмсыг харах нүд заяасан. Гэхдээ та үзэгдэхгүй байгаа зүйлсийг харах нүд зүрхэнд тань байгаа. Бидэнд махан биеийн оюун ухаан байгаа. Түүнийгээ хүмүүр хэрэгэлдэг. Харин сүнсний оюун ухаан бол хүн болгонд байдаггүй бөгөөд бид бүгдийг бусдаас өөрөөр хардаг. Тэгэхээр итгэгч хүмүүс юмыг харах, хийхдээ бусдаас өөр байхаар зааварлагдсан хүмүүс. Гэхдээ тийм ч их өөр биш. Тиймээс бид өнөөдөр энд цуглаад байгаа. Бурхны хаанчлал ойрхон байна. Бидний дунд хаанчлал байгаа. Бас бидний нүдэнд үл үзэгдэх хаанчлал байгаа. Гэхдээ энэ нь бидний сүнсний нүдэнд харагдана. Итгэхэд бэрх гэдгийг мэдэж байна. Есүс миний төлөө амиа өгсөн гэдэгт би итгэдэг. Тэр үхлээс амьлаад одоо Бурхны хаанчлалд түүний баруун гарт сууж байгаад итгэдэг. Би хизээж хараагүй боловч би бүх амьдралаа түүнд өгсөн. Би хизээж буцахгүй. Би өөрийн нүдээр хараагүй тэр л зүйлдээ бүх амьдралаа зориулж байгаа. Гэхдээ би Бурхан миний амьдралд хийсэн бүгдийг харсан учраас зүрхэндээ итгэж хардаг. Тийм шүү. Таны амьдрал уруудсан мэт санагдаж байсан ч та Бурханы амьдрал тань хийсэн бүгдийг бодоорой. Таны дуртай бүгдийг Бурхан хийж өгөөгүй бах. Гэхдээ түүний хийсэн зүйлс таны амьдралд байж л байгаа. Та түүний хийсэн зүйлсийг бодох тусам итгэл тань улам батчихна. Илүү хүчтэй болно. Бусад зүйлд илүү итгэлтэй хандна. Бурханы хүссэн зүйлийг илүү ихээр хийх болно. 2-р Коринт 4:16-аас 18 дээр Паул бид зүрх сэтгэлээ алдахгүй. Бидний гаднах өнгөрөн алга болж харин доторх маань өдрөөс өдөрт шинжлэгдэнэ гэж хэлсэн. Энд ч одоо юу гэсэн үг вэ гэж бодож байна уу? Хөгшрөхгүйгээр яаж нас нэмсээр байх болж байна. Амен. 75 настай мөртлөө яаж залуу зүрх сэтгэлтэй байх болж байна? 65 хүрчгээд яаж шинэ ажил эхлэх болж байна? Би 52 хүртлээр зурагтаар гарч байгаагүй. Та ямар нэг зүйлийг эхлэхэд хитрхи хөгшдөн эсвэл залууд нь гэж байхгүй. Тийм ээ. Бид энгийнийг хуулийн захирагдаж болохгүй. Бурхны хувьд бүх зүйлс боломжтой. Энэ бичээсийн үг зүгээр л үг биш. Гэхдээ үнэн үг.
Бурханд бүх зүйлс боломжтой. Хүний хувьд боломжгүй зүйлс нь Бурханд боломжтой. Тэгээд цааш нь Паул агшин зуурын зовлон зүдгүүр гэж хэлж байхдаа шорон зодуулж өлсөж байсан. Гэхдээ л тэр энэ агшин зуурын зовлон зүдгүүр гэж хэлж байна. Нэг зүйлийг хэлж өгөх үү? Бидэнд бас нэг том асуудал байдаг. Бид мөнх байх. Хэр удаан үргэлжилдэг талаараа ер нь ямар ч ойлголт байхгүй. Бид төр зүрийн амьдралтай учраас мөнхийн гэдэг нь ямар хугацаа гэдэг талаар ойлголт байхгүй. Тийм үү? Би бол мэдэхгүй. Миний бодлоор бол их л уртаас урт хугацаа байх. Та нар дахин төрсөн итгэгчид мөнхөд хамгийн сайн газар байх болно. Бүх хүмүүс мөнх амьдрна. Гэхдээ бүгд зөв газараа очихгүй. Бидний бие махбод үнс тоос болгоч бидний зарим хэсэг бидний сэтгэл сүнс мөнхөд орших болно. Бидний энд байгаа цаг бол бэлдэх цаг бөгөөд энд байснаасаа илүү урт удаан тэнд байх болно. Та нар ойлгож байна уу? Тиймээс л та Бурхны хаанчлалд хөрөнгө оруулалт хийх нь чухал юм. Учир нь та цагаа, мөнгөө, хүнд хүчээр хөдөлмөрөө юу ч байсан хамаагүй Бурхны хаанчлалд зориулж байна. Түүнийгээ илүү ихээр буцаа авах болно. Энэхүү төр зуурын зовлонгоор бид харагдаж байгааг бус харагдахгүй байгаа зүйлсийг харж байгаа бөгөөд харьцуулшгүй мөнхийн зүйлийн төлөө бэлтгэгдэж байгаа. Танд тохиолдож байгаа хэцүү зүйл туулан гарахад танд хэцүү байна уу? Төгсгөл ирнэ. Бүгд дуусгал болно. Надад хэцүү зүйлс тохиолдож хэтэрхий удаан юм шиг санагдах үед энэ үгийг би хэлж сурсан. Заримдаа Бурхан ямар нэг зүйл хийх бахаа гэд хүлээж байтал хийхгүй байхаар бухимдаад байдаг. Гэхдээ яг үүндээ та хэтэрхий их бодсноос болоод өөрийгөө асуудалд унагадаг. Үнэхээр шүү. Тийм болохоор заримдаа хитэх зүйл бодхоо болоод миний зүрхэнд юу байна вэ гэдгийг хараарай. Яагаад би асуудалтай байсаар байгаа юм бэ? Би ойлгохгүй байна. Бурхан намайг яагаад биеийн зовлонгоос ангижруулахгүй байна гэдэг. Гэхдээ Бурхан намайг хайрласаар байгаа. Би аврагдсан гэдгийг мэднэ. Би мөнхийн улсад орно гэдгийг мэднэ. Тэгэхээр бид бодлохгүй тулд юу мэдэхгүй байгаа талаараа бодож үзье. Муу нэгэн бодох хэрэггүй зүйлүүдийг бидэнд бодогдуулах дуртай. Улмал ихээр бодулдаг. Тэгсээр байгаад бид бодолж эхэлдэг. Жишээ хэлж өгье. Би шинэ Библи аваад эхлээс уншиж эхэлсэн. Тэгээд Адам, Ева хоёр хүүхэдтэй болсон. Тэгээд Каин, Абель гэж нэрлсэн. Каин том болоод Абелийг алсан. Тэгээд Нод гэдэг газар руу зүгтаад эхнэр авсан. Таны толгойд хаанаас эхнэр авсан болоо гэсэн асуулт гарч ирж байна уу? Энэ дэлхийгээр дүүрэн хүмүүс байгаа. Гэхдээ тэдний тарих ойлгож чадахгүй. Тэр хаанаас эхнэр авсан болоо гэж асууцгааж байгаа. Тэгээд би зарим тайлбаруудаас хариулт авах гэж судалгаа хийсэн юм. Нэг хүн гайхалтай хариулт өгсөн байсан. Тэрээр энд Каин Абелийг алах үед хэдэн настай байсан талаар хэлээгүй гэж хэлсэн. Адам 900 насалсан. Тэд 700 настай байсан байж болно. Тэгээд Адам, Ева хоёр хэдэн хүүхэдтэй байсныг бид мэдэхгүй шүү дээ. Бурхан тэд хэдэн хүүхэдтэй байсан талаар дурдаагүй. Тэд энэ үед 32 мянган хүмүүс байсан гэж хэлсэн.
Тийм болохоор ойлгохгүй байна гэж хэлэх шаардлага байхгүй. Библиэлд нэг газар нэг зүйл хэлсэн байдаг. Ойлгохгүй байгаа зүйлээ битгий бод. Харин мэддэг зүйлсээ бодож бай. Ойлгохгүй байгаа зүйл дээрээ зүгээр л Бурханд итэг. Зүгээр л та ямар ч үед итгэлээ алдаж болохгүй. Тийм болохоор би ойлгохгүй байгаа зүйл дээрээ итгэлээ алдмааргүй байна. Та өөрийгөө хэн гэдгийг мэдэхгүй байвал та байгалийн үзэгдлийг харахтаа хүртэл толгоо эргэж бодлоо. Тэд нэр миний харж байгааг харахгүй байгаад нь харамсаж байна эзэн минь ээ гэж би хэлдэг. Би нэг эсээс үүсээд олон мянган жил хувьсаж би болоогүй. Тийм шүү. Уучлаарай. Миний хамаатнууд лав сармагч юм биш. Хүмүүс бүр утгаа алдсан байна. Та гинтэл бий болсон уу? Түгтаг гээд хэдэн мянган жилийн дараа тэгэхээр танд ямар ч үн цэн алга. Харин та Бурхны гараар түүний зорилгын дагуу бүтээгдсэн гэвэл арай өөр юм. Та магадгүй тэд хувьслыг баталсан. Харин Бурхан батлагдаагүй гэж хэлж болох юм. Үгүй шүү, хувьсэл бол зүгээр л онол. Тэр өөрсдөө онол гэдэг. Би энэ дэлхий дээр хамгийн ухаантай хүн биш байх. Гэхдээ би муу нэгэнд ухаантан байснаас Христийн мөнхөг нэгэн баймаар байна. Би итгэдэг. Утга учиргүй байна уу хамаагүй би итгэдэг. Би итгэдэг, би итгэдэг, би итгэдэг, би итгэдэг. Бурхан хэлсэн л бол би итгэнэ. Бодлууд сүнсний хаанчлал байдаг. Та юу ч бодож байсан харагдахгүй мөртлөө амьдралд нөлөөлж байдаг. Үгс сүнслэг байвал та сонсож болно. Гэхдээ харж чадахгүй. Бидний хэлж байгаа үгс бидний амьдралд нөлөөлдөг. Бидний ирээдүйд нөлөөлдөг. Би тэр өдрийн талаар боддог. Би олон удаа хичээл зааж чадна. Үгийн хүчийг зааж болно. Гэхдээ хичнээн олон сонссон ч бидний хэл яриа асуудал тарьдаг. Амен. Харин хүн дахин төрөхгүй бол Иохан 3:3 дээр үннээр хэлье. Та дахин төрөхгүй бол Бурхны хаанчлалыг харахгүй. Та харахгүй. Та үл итгэгчдийн төлөө залбирахдаа хамгийн зөв залбирах зүйл бол Бурхан тэдний ойлгох нүдийг нэгэрээ гэж залбирах юм. Тэд харахгүй байхаар хуурдагдсан. Тэд ойлгохгүй байгаа нь Сатан тэдний нүдийг сохолсон. Тиймээс л үл итгэгчид Бурхны хаанчлалыг хардаггүй юм. Та Бурхны хаанчлалыг олж харах цорын ганц арга бол дахин төрөх юм. Та санаа зовж сэтгэлээр унаж амьдралтай нь хүнд байгаа бол үйл үзэгдэх Бурхны хаанчлалын талаар санаарай. Та түүний хийж байгаа ажлыг харахгүй байсан ч тэр ажилласаар байгаа. Хэрвээ та энэ номыг бэлэг болгон авах эсвэл өөрт боломжтой бүхэл хэлбэрээр бидэнтэй холбогдорой. Энэхүү нэвтрүүлгийг Joyce Meyer-ийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.